Сайн байна уу? За өнөөдрийн 335 дахь хэлцэт хичээлээр англи хэлний дуудлага буюу авиазын дуудлагатай холбоотой богино хичээлийг өргөж байна. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр Америк англи хэл болон Их Британий Бритиш англи хэлний ялгаа, за тэр дундаа үгийн сонголтын хувьд ямар ялгаа вэ гэдэгтээр богино жишээ авч бүгдээрээ ярилцъя. За мэдээж Америк Бритиш English аялгын хувьд ялгаатай. За түн дээр нэмээд үгийн сонголтын хувьд жоохон ялгаа байдаг. Тэрийг бид нар өнөөдөр эдгээр үгэн дээр авч үзье. За эхний үг маань elevator боё, цахилгаан шатыг British English хэлэн lift гэж хэлдэг. Монголоор ч гэсэн lift гэж хэлдэг те. Америкаар бол lift гэж хэлдэггүй. Яг нь elevator гэж хэлдэг. За хоёр дахь жишээ нь metro гэдгийг British English хэлээр tube гэж хэлдэг. За гурав дахь жишээ нь expressway гэдэг нь хурдны замыг expressway гэж Америк англи хэлээр хэлдэг бол British English хэлээр motorway гэж хэлдэг. За дөрөв дэх жишээ нь gasoline буюу төш бензин гэдэг үгийг англиар gasoline, богиноор бас gas гэж хэлцдэг. Тэгвэл British English хэлээр petrol тэ бензин, орсоор ч гэсэн petrol гэдэг баг тэ. За сүүлийн жишээ truck, хацааны машиныг truck гэж Америкаар хэлдэг бол British English хэлээр lorry гэж хэлдэг. За өнөөдрийн энэ богино жишээ манай авиазын дуудлагын 7 өдрийн эрчимжүүлсэн минималист сургалт байдаг. Тэрний 5 дахь өдрийн хичээлийн богино хоо 1 минутын хэсгээс товч үргэлээ. Өөр бас жишээнүүд бол ярилцдаг. Тэгэхээр өнөөдрийн жишээ бол зам тээврийн хэрэгсэлтэй холбоотой, цахилгаан электронтой холбоотой цөөн үйдэн жишээг авлаа. Тэгэхээр та бүхэн авиазын дуудлага гэдэг бол англиар ярьж ойлголцоход, үгээ зөв дуудахад, үгээ зөв бичихэд тийм маш чухал үүрэгтэй байдаг. Яагад гэвэл үгнүүд яг бичигдснээр дуудагдгүй. За тэгэхээр дуудлага гэдэгт үсгийн дуудлага, үсэг үгэнд орсон үгийн дуудлага, за тэгээ өгүүлбэрийн дуудлага гэж бас байдаг. Хурдан ярьдаг тийм. Тэрийг одоо яаж ойлгох вэ? Өөрөө яаж гоё унгаа англи хэлтэй юм шиг тийм өгүүлбэрийн ойлгомжтой ярих уу? За өгүүлбэрийн дуудлага, тэгээд аялгын ялгаа тийм гих мэт ийм одоо цогц хичээл ордог. Тэгэхээр бид нэр англи хэл битааж үзэхтэй хизээж дуудлагыг ингэж цогцоор богино хугацаанд одоо тий судлах боломжгүй байдаг. За тэгвэл энэ сургалтанд бүртгүүлснээр яг одоо бүртгэл явж байна. Та бүхэн бүртгүүлээд англи хэлний авиазын дуудлагатай холбоотой бүх агуулгыг цогцоор системтэй богино хугацаанд эзэмшгэе. Манад явагдаж байгаа хамгийн богино хугацааны ийм эрчимжүүлсэн сургалт байгаа. Та бүхэн яг одоо амжиж бүртгүүлээрэй.